2023 оны хаврын ээлжид жуулсан таасан гэдэг. Хаврын ээлж чуулган өнөөдөр өндөрлөж байна. Нийт 82 өдөр хуралдаж 124 хууль тогтоолын төслүүдийг хэлэлцэж эзэслэн батллаа. Цоолоод цөөн хэдэн хуулийг би бас танилцуулахыг. Ард иргэдийг төлөөлөх чадвар сайжирсны үр дүнгийн маш том жишээ бол ганц мод гашуун сухайт холболтын төмөр зам. Нэгэсэндээ 20 жил улс төрчид гатсан зүйлийг энэ удаагийн парламент намар хаврын чуулганаараа хэлэлцэж баталж чадлаа. Төрийн хүн сурталыг арилгах нөхцөл үндсэндээ хуулиараа баталгаатай бий болж ирж байна. Ахад хуулиас давсан журмыг өөрсөндөө зориулж гаргаж хэрэгэлдэг тэр төрийн байгууллагуудын эрх мэдэл үндсэндээ устгаж үгүй болох нөхцөлийг бүрдүүлж өгсөөл гэсэн. Зээлдэгчийн хариуцлагаас нь хамааран зээлийн хүү өндөр бага байх тэр онооны систем шилжүүлэх нөхцөлийг өнөөдөр бид хөлчилж өгч чадсанараа зээлийн хүү аажимдаа хариуцлагатай зээлдэгчид буурж их нөхцөл боломжийг баталгаажуулж өгч чадсан гэж. Одоо захин мөрөөдтэй тоглоом Монголд үйл ажиллагаа явуулах, сурталчлах, тоглох тэр нөхцөл боломжуудыг хязгаарлах энэ зөвшөөрлийн тухай хуулийг бид бас хэлцэж баталсан байна. За эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль байгаа. Монгол улсын үндсэн хуулийн Монгол улсад хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг цогцлуулан хөгжүүлнэ гэсэн том зорилгыг хангахын төлөө том өөрчлөлтийг хийж чадсан. Хүний эрхийг зөрчихгүй байх асуудлаар нээлттэй, сонсгол нээлттэй үйл ажиллагаатай танилцчих тэр нөхцөл бол. За намрын чуулган 9 дугаар сарын 15-ны өдрөөс эхэлнэ. Бэлтгэл ажил өнөөдрөөс эхэлж байна.